자유캐닛 Another beam browser гэд вообще Brave browser-ыг манайх татсан байгаа. Тэгээд энэ дээрээ зарим нэг анхаарах юмнуудыг хэлээд өгье. За бидний ажил одоо хийж байгаа ажил маш их ачаалл өгдөг browser. Ягдгүй бид нар чинь маш их олон реклам нээж байгаа. Тэгээд тэр рекламыг дагаад зөндөө олон реклам нээгдчихэв. Тийм болохоор бидний браузер бол 7 хоног болгон зааварч гээд цэвэрлж явахгүй болохгүй. Ягдгүй маш их одоо хогоор дүрчдэг гэсэн. За өнөөдөр би нэгдүгээр яаж цэвэрлэх, хоёрдугаар ерөнхий гол одоо хуудсан цонхоо яаж ямар яаж нээх вэ? Гуравдугаарт нь нөгөө фром дээр ажиллажсэн хүмүүс одоо Brave гэдэг энэ юу руу орж ирэхээр тэнд байсан хатгалцсан юмнуудаа нааш нь татах гэж бүх ажил болт юм бэ. Тэрийг яаж татах вэ гэсэн ийм юмнуудыг хэлээд өгье tie. За хамгийн гол нь энэ дээд талын энэ гурван цэгэн дээр дараа за энэ settings гээд орох юм. За settings гээд оронгууд чинь энэ хуудас нэгтэн. За энэ дээр энэ дөнгөж одоо нээхэд ямар цонх нээгдэх ёстой вэ гэдгийг харуулах ёстой. Яагадгүй бол манайхан одоо жишээлбэл open new tab page гэх юм бол ерөөсөө дандаа шинээр нээгдэх гэсэн. Хоёрдугаарх нь болохоор өчигдрийн хүн үзэж байгаа тэгээ left off гэхэр you left off гэхэр чинь өчигдрийн үзэж байгаа орхицсан хуудас чинь маргааш өглөө ороход чинь нээгдсэн мэн гэсэн. Тэгэхээр энэ заримдаа бас онцгүй байдаг. Ойо мэдгүй надад бол ерөөс таалагддаг. А би болохтан зэрэг энэ яг миний заасан цонхол нээгдэх ёстой гэдэг энийг сонгох юм. Тэгэхээр би энэ дээр add a new page гэдэг дээр өөрийнхөө намайг дүнгийн ингээд браузер нээхдээ ямар цонх нээгдэх ёстой вэ гэвэл минийх дээр Google нээгддэг. Тэгэхээр өөртөө энэ add a new гэдэг дээр ямар Facebook-ийн нэмэр вэ, YouTube-ийн нэмэр вэ гэдгийг бичээ. Тэгээд хадгалчихтыг. Тэгэнгүүт чинь браузераа хаагаад эргээд нээхэд яг тэр цонх чинь л нээгдэнэ гэсэн. За энэ жижигхан боловч бас нэг юм хэрэгтэй юм. Хоёрдугаарт нь энд би хүмүүсийг кэшийн цэвэрлэл гэхээр бас жоохон юу гэлээ гэж бодоод багшаа. Кэши цэвэрлэл гэхээр дахиад энэ дээр дараад яагаад гэвэл бидний үзсэн бүх сайтнууд энд хадгалагдсан. Энэ маань дараа нь маш их браузер маань юунд маш их ачаалльтай болчдөг учраас банк цэвэрлж явах хэрэгтэй гэж би хэлсэн. За тэгэхээр энэ дээр хаан цэвэрлэх үг гэвэл энэ history гэдэг дараад. За history гэдэг дараагийн чинь энэ чинь history. За ингэж. Одоо нэг гэсэндээ түүхэн цэвэрлэх, кэши цэвэрлэх гэх. За энэ дээр хадаа энэ clear browsing data гэсэн энэ чинь. За ингэж дараагийн хаша айнэж. За энэ all time гэдэг нь одоо тааруулна. Өнгөрсөн цагийн 24 цаг дээр 7 өдрийн 4-7 хоногийн all time гэсэн юм. Би болохоор all time-ийг цэвэрлэждэг. Яг тэгвэл бид нэр чинь одоо нуугаад байх юм баггүй бид нэр заримдаа энд хачаачин сайтнууд чинь нэгдэн, нэлээд хангаан казинод сайтнууд нэгдэн. Тэгэхээр энийг бас бидний дараа чинь хүүхдүүд суу. Тэгэхээр ер нь бол байж байгаа л энийг сайхан цэвэрлээд авчих хэрэгтэй. За ингээд энэ all time гэдгийг тааруулаад тэгээд clear одоо бүгдийнх нь шүү дээ тэгээ бүгдийг цэвэрлэнэ гэсэн үг энийг оруулаад тэгээд эднэрийг энэ дээр энэ зөв тэмдэгнүүдийн жишээлбэл browsing history гэдэг дээр нь энэ тэгээд юу яасан татсан тэгээд cook одоо энэ бидний миний хэлээд байгаа cook-ийг цэвэрлэх кэши цэвэрлэх гэдэг чинь энэ байна. Тэгэхээр энэ жишээлбэл 512 сайтнаас одоо орж ирсэн бүх cook-нуудыг цэвэрлэнэ гэсэн үг. За энэ дээр харин энийг үтээ тааруулаараа ягаад гэвэл нөгөө паспортнууд чинь энэ нууц өгнүүд чинь хадгалагддаг учраас энийг хэрэггүй. За тэгээд дараагийнх нь энэ дээр бас тааруулна. Энэ дээр өөр юунууд бидний энэ бас ингээд бүгдийн сайхан яаж чад. За паспортнаасаа бусдуудын л ер нь бараг ингээд тааруулж чад. Тэгээд бүгдийн сайхных нь цэвэрлэг авчихна. Клиэр дата гэдэг. За ингээд дараагийн 2 дахь хэлэх. 3 дахь хэлэх юмнууд нь нөгөө юу гэн. За одоо би хэлээд өг энд.
За энэ нөгөө нэг Bookmarks те нөгөө settings гээд юун дээр бидний нөгөө Chrome дээр бид нар чинь нөгөө юмнуудаа хадгалсан байдаг шүү дээ. Тэгээд Brave руу ороод ирэхээр чинь нөгөө бүх бидний хадгалсан юмнууд чинь байхгүй. Тэгэхээр тэр Chrome дээр байсан юмнуудаа энэ рүүгээ шууд нөгөө синхронизация хийчихдэг. Өөрөөр хэлбэл тэнд хадгалсан юмнуудаа шууд энэ рүүгээ очиход хадгалчихдаг. Өөрөө нэг гараараа бичиж суухгүй. Тэгэхээр энд түүхэн бол битгий юу ягаараа. Тэнд үүсэн түүхэн энэ рүү авчир ширэггүй шүү дээ. Тийм ээ бас л юу яхаа нэмэр. Тэгэхээр энэний зөв тэмдгийг нь аваад урд талын юугаа энэний зөв тэмдгийг нь аваад за бусдууд нь бол шууд хүрээд ирэхээр. За одоо энэ дээр нь болохоор энийг Chrome гэд энийг тааруулаад тэгээд импорт гэд. Тэгээд ингээд дарангууд чинь бидний Chrome дээр хадгалсан нөгөө фолдернууд байна, бүх нууц өгнүүд бүгдөө энэ Brave browser руу ороод ирнэ гэсэн. Тэгээд дарчих юм бол бид нэр дахин Chrome дээр хийжсэн юм нэ энэ рүүгээ хадгална гэх юм хэрэггүй ах юм байна шүү дээ. Тэгээд ердөөсөө шинийг сонгол юугаа шинэ browser татал нөгөө юмудаа. Тэгээд жишээлбэл хэрвээ компьютер дээр чи өөр юмуд байвал тийм үү жишээлбэл энэс өөр Chrome биш одоо Mozilla дээр ажиллаж байсан бол энд Mozilla гэж гарч ирэх юм. Одоо Internet Explorer дээр байдаг бол энэ аль нэгийг тааруулаад өөртөө байгаануудаа тааруулаад тэгээл импорт хийчихнэ. Тэгэх юм бол энд бүгдөө хадгалагдаад ороод ирэх юм шүү дээ. За ингээд энэ бол жижигхэн боловч тийм нэг хүмүүс зарим одоо мэддэггүй маш их жижигхэн боловч мэддэггүй юмнууд хүмүүс ер нь их байдаг. Тийм болохоор юу яагаараа эндээс мэдэх юмнуудаа мэдэж аваараа. За энэ дээр болохоор нөгөө юунууд энэ дэталын нөгөө блок хаа гэдгээр бас мэдэхгүй байлээ. Энэ дэталд байгаа энэ нэг хөөрхөн арслангийн зурган дээр дарангууд энд одоо улаан өнгөтэй байдаг шүү дээ. Тийм одоо энэ дээр бол нөгөө settings нь гарч байгаа болохоор юу ятсан бэ? Юу хаагдсан мэн гэсэн үг тийм үү? Блок нь өөр автоматар хаагдсан мэн гэсэн үг. За тэгэнгүүт нь энийг за ямар нэгэн сайтн дээр чи нөгөө блок хаа гэд орж ирдгүү шүү дээ. Тэгэхээр заавалчгүй энийгэ хаажээч сайт дээр ажиллах гол болтгүй. Тэгэхээр энэ дэталын жижиг арслан дээр дарангууд хажуу талд нь хөрхөн жижиг юм юу байгаа. За аль би нэг юм хэлээд өгөх. За жишээлбэл энэ ингэж нэгдсэн байна тийм үү? Тэгэнгүүт энэ дээр дараад энийг ийш нь ингэж хаачна гэсэн. Тэгэх юм бол энэний блок маань хаагдчихжээ гэсэн. За pre-bitcoin дээр болох тон зэрэг заалчгүй блок хаа гэсэн шаардлага тавьдгүй учраас энэ ингэж нэгдтэй байж. Ягагтгүй энэ блок нэгдтэй байгаа үед ямар нэгэн хэрэгтэй хэрэггүй юунуудыг, сайтнуудыг браузер маань өөрөө хааж өгдөг. Тэгэхээр ер нь бол би бол одоо ер нь Chrome дээр бараг ажиллахгүй байгаа. Ягагтгүй надад их таалагдаад байгаа энэ юу? Brave. За тэгээд миний энэ Brave-тэй холбоотой бүх бичлэгнүүдийг үзээрэй. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг ингээд дуусгая. За энэний дараа би жоохон цав гарангууд дооже цуглуулдаг нэг power set-ийн тухай бичлэг оруулах гэж бэлдээ суужээ. За ингээд өөчнө энэ дээр хилээд ахын байхгүй хаа тийм ээ. За тэр ClickSense дээр eClicks гэд сайтэд бүртгүүлсэн хүмүүс дэтал дээр нь юм бас арс ширээний байдаг. Энийг дэш нь хатчих болно. За ер нь бол ингээд болох шиг дээ. За амжилт.